Хүүхдүүдээ, хичээлдээ ороо хүүхдүүдээ, хичээлэн цаг болсон байна хүүхдүүдээ. Ээлтэй андаа биш нэвтхагийн хилээ үсттэй. Үхэх гэж байгаа юм шиг блоксоо тоглож суугаадсан чи одоо ингээ хоцорсон ш. Би уг нь буддаа перм авах гэж ирсэн ш. Хөөе, чамд эрүүл ухаан байна уу? Захирал бидний зураг дараа фэйсбүүк дээр тавих гадна. Хутлаач чи. За байж андаа. За андаа. Хөөе, тэнгээ. Би одоо 3 талан заяа, тэгээ хоёул яван заяа. За, ойлголоо. 3. Бэлэн байгаарай. 2. 1. Гүгэрэ. Оо, Би хичээлдээ ороогүй юм бэ. За, одоо яах вэ? Хурдан зураг. Хичээлдээ ороорой хүүхдүүдээ. Хаалгаар, хаалгаар, хурдан Хурдлаарай, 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 болтоо, Хичээлдээ- хурдан хаалгаар. Андаа. Хурдан явж, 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 мань тараад гойм авч өгөн зөө. Бэж явж та нар. Одоо онгойлооч, хурдан онгойлооч. Эхний цаг матчтай. Хурдлаач. Захид зураг давлаа. Хурдлаарай, найзаа. Оо, марчаа гантай бид онгойлгох гэж байна. Аа. Тэр. Оо, сайн сайн. Хаалга онгойлцдох уу? За, ингээд хоцорсон хүмүүсд орж иж чадахгүй. Болхлоо. Багшаа, манай нэзийг оруулах л да. Манай нэз 0 авна штэ. Багшаа, гүйж. Тань ямар их уцаарлт юм вэ? Хичээл орохгүй. Тань уцаарлж байгаа ч хичээл орохгүй зөө юу? Би уцагч оюутч хичээл орно зөө юу? Мэй. Одоо хичээл орол орё л доо. Э? Оо, мань PUBG тогсоосоо даатгаа дуусчих чи, одоо тэгээд эвлэл авахаас өөр аргагүй. Хурдлаарай, хурдлаарай. Багшаа, хурдлаарай, багшаа. Захил ирж байна, багшаа, хурдлаач. Бид хичээлдээ суумаар байна. Багшаа, энэ ямби хаалт чи эвдэрлээ. Хурдлаарай. Хүүш, хаалга эвдлээ авсан шүү дээ. Та нар орж болохгүй хөөе. Та нар хичээлс хоцорсон. Тэгээд хичээлдээ орж болохгүй. Цаашаа, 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 цаашаа. Хаалга хаад. Орж болохгүй та нар, бид нар хичээл ормоор байна. Эхний цаг математик чи мэдэж чинь. Та нар хичээлээ хоцорсон учраас ханы хичээлд оруулахгүй. За, цаашаа. За, мань мань багш туслаад ирээ зөө. За, яваарай, яваарай, яваарай. Багшаа, уцаа авчил дөө. Нэгдээ нэмэх нэгдээ хэд вэ? Та юу солиороод байгаа юм бэ? Бол болдоо ард үлдсэн шүү дээ. Багшаа, хурдан оруулчаач багшаа. Йоо, яриа гэж орлоо ёо. Одоо хичээлээ орё л доо, багшаа. Одоо нэг цаг хичээлээ орчих л доо. Гавьяат багшаа. Та сая тэнэг юм шиг нэгдээ нэмэх нэг хэд вэ гэж сурсан шүү дээ. Тэр чинь 3 мэдв. Таны залгчнууд л хэллээ. Одоо намайг хичж байгаа хичээл ор мэдв. Окей? Зөө, энэ хичээл орё. Минийхөө босгоор. За, энэ нэг цагаан зовстой мэдрэл мөдөд залууд 3 айлын байсан. Тэгээ багш нь 10-ыг энэ залуугаас авцсан. Энэ залууд хэдэн айлын үлдэх үү? Одоо. Өө, юу хүмүүс минь ч хасаад үрдэж яваагаа Багшаа. тогш айлуу. Хариу нь 110.